үйлдэх үзлэг шинжлэх ухааны хамруулах нь хүн амын насжилт амьдралын чанарыг бууруулж сайжруулалт хөдөлмөрийн чадвар алдалтад зөргөх зонгсон тохиолдолд халдварт болон халдвартус өвчнийг эрт үед нь илрүүлж ирээдүйд учрах өвчний хүндрэл нас оролтоос урьдчилан сэргийлэх гэр бүл цаашлаад улс орны нийгмийн эдийн засгийн нөлөөлөх санхүүгийн дарамтаас сэргийлэх ашиглалттай гэж үздэгэ. Монгол улсад урт хугацааны хөгжлийн бодлого Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого алсын хараа 2050 Монгол улсын засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийн хэрэгжилтийг хангах зорилтын хүрээнд 2022 оны 5 сарын 1-ний өдрөөс эхлэн өвчнийг эрт илрүүлэх үзлэг шинжилгээ онцлогийг улсын хэмжээнд хийж хэрэгжүүлсэн. Эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн 2022 оны 6-р тогтоол Эрүүл мэндийн сайдын 2022 оны А139-р тушаалаар хүүхдийн эрт илрүүлгийн товлол давтамжийг 2 насны багцаар, насан туршид 6 насны багцаар эрсдлийн үнэлгээ, эмнэлэг зүйн үзлэг, лабораторийн болон багажийн шинжилгээ онцлогоонд хүн амыг хамруулж байна. Өвчнийг эрт үед илрүүлэхэд дэд үтцийг бий болгох зорилгоор 2021-22 онд 36.2 төгрөгийн санхүүжилтээр 20 аймаг 2 сум 5 дүүрэгт улаан хоолой хотоод нь уян дүрэн тархины цахилгаан бичлэгийн аппарат чих хамар хоолой онцлогооны тоног төхөөрөмж суурин дижитал эрентийн аппарат суурин эхо шүдний онцлогооны тоног төхөөрөмж зүрхний цахилгаан бичлэгийн аппарат зэрэг тоног төхөөрөмжийг бүрэн хангаж эрүүл мэндийг дэмжих төвөг стандартад нийцүүлэн байгуулад байна. Эрүүл мэндийн салбарын төр хувийн хвшлийн 648 байгууллага 5000 гаруй эмч эмгийн ажилчдыг төшөглөн эрт илрүүлгийн үзлэг шинжилгээ онцлогоог явуулж байгаа болно. Эрт илрүүлгийн зардал 2022 онд төрийн болон хувийн хвшлийн 75 байгууллагад 16.355 сая төгрөг 2023 онд 76 эрүүл мэндийн байгууллагад 20.860 сая төгрөгийн санхүүжилтийг тус тус олгосон байна. Эрт илрүүлэгт 2023 оны 6 сарын 8-ны өдрийн байдлаар нийт хүн амын 31.1 куб буюу 1 сая 47271 хүн хамрагдсанаас 45% нь эрэгтэйчүүд, 55% нь эмэгтэйчүүд, насны бүлгээр авч үзвэл 60.5% нь хүүхэд 39.5% насанд хүрэгчд байна. Өвчлийн 700881 сэжигтэй тохиолдолд бүртгэгдсэнээс 60.5% хоол боловсруулах тогтолцоо байна. 11.9% дотоод шүүрэл тэжээлийн ба бодисын солилцоо байна. 8.1% шээс бэлгийн тогтолцоо байна. 6.3% зүрх судасны тогтолцоо байна. 3.6% амьсгалын тогтолцооны өвчлөлүүд бүртгэгдсэн нь нийт өвчлөл эмгэгийн сэжигтэй тохиолдлын 90.4%-ийг эзэлж байна. Эрүүл мэндийн байгууллагуудын эрт илрүүлгийн цахим мэдээллийн програмуудыг стандартын дагуу нэгтгэн мэдээллийг солилцож, улмаар эрт илрүүлгийн их өгөгдлийн санг бий болгосон болно. Мэдээллийн санд боловсруулалт дүн шинжилгээ хийх эрдэмтэн судлаачдаас бүрдсэн 7 багийг томилон ажилуулж байна. Судалгааны үр дүнгээс товч дурдвал эрт илрүүлгэд хамрагдсан 5 үрдэх насны хүүхдийн 10.2% нь илүүдэл жинтэй, 5.3% нь таргалттай, 39.3% нь илүүдэлжин таргалтад өртөх эрсдэлтэй, 17.5% нь өсөлтийн хоторттой буюу намхан, 6-17 насны хүүхдийн 6.5% нь илүүдэлжинтэй, 25.7% нь илүүдэлжин таргалтад өртөх эрсдэлтэй байгаа тул хүүхдийн хоол тэжээлийн байдал, эрүүл мэндийн амьдрах юм аяг бага наснаас нь сургах, эрүүл хоолтын талаарх зөв мэдлэг, дадал хандлага суулгах нь шаардлагатай болохыг харуулж байна. Хүүхдийн амны хүндийн эрүүл мэнд хангалтгүй байгаа нь бусад өвчлөлийн эрсдлийг ч бас нэмэгдүүлж явуул байна. Судалгаагаар 3 настай 3 хүүхд тутмын 1-д, 5 настай 3 хүүхд тутмын 2-д, холимог шүдтэй 6-11 насны 5 хүүхд тутмын 3-д, 12-17 насны 2 хүүхд тутмын 1 нь шүд зоролттой байна. Зүрх судасны өвчний үзлэг шинжилгээгээр 40-аас түүнээс дээш насны нийт хүмүүсийн 47.4% нь бага, 41.6% нь дунд, 9.7% нь өндөр, 1.3% нь маш өндөр эрсдэлтэй байна. Цусны даралт ихсэл буюу артерийн гипертонизмийн тархалт 65%, артерийн судас хатуурах эрсдэлтэй 28.5%,
судас хатууралтай 3.2% байна. Үзлэг тамрагдсан нийт хүн амын 8.1% нь чихрийн шижинтэй байснаас 2.8% нь хувийг нь шинээр илрүүлсэн байна. Чихрийн шижингийн эрсдлийн үнэлгээгээр хүн амын 20.3% нь өндөр эрсдэлтэй гэж гарсан байна. Эрт илрүүлэг үзлэг тамрагдсан зорилттой 40-45-60 насны хүн амын 11.8% нь сэтгцийн эмгийн шинжтэй байна. Зонгсон тохиолдох сэтгцийн үндсэн дөрвөн эмгийгээс архаг ядрага 3.5%, сэтгэл төгшөлт 7.6%, тайлбарлаж боломгүй биеийн зовур шаналгаа 6.9%, сэтгэл гутрал 1.7% тус тус тохиолдсон байна. Судалгаагаар 329 хорт хавдрын оншийг баталгааж үзснээр 255 хүний шинээр оншлогдсон байна. Шинээр оншлогдсон тохиолдлын 29 тохиолдол нь онш батлагсны дараах нас басна нь хожуу шатандаа илэрсэнтэй холбоотой байна. Энэ нь эрт илрүүлгийг тогтмолжуулж, эрт шатанд нь оншлох шаардлагатайг харуулж байна. Хотоодны хорт хавдар шинээр оншлогдсон тохиолдлыг хорт хавдар оншлогооны дундаж хугацаанд үндсэн тооцоод үзэхэд нэг хүн дунджаар 10.4-дөө нэмж хасах нь 9.1 жилийн өмнө хавдраа эрт илрүүлж оншлуулжээ. Ийхүү хотоодны хавдрыг эрт оншлогдсон 44 хүний хувьд 228 хүн жилийн амьдралын хугацаанд урцсан гэж үзэхээр байна. Дээр хүмүүс эрт илрүүлэн оншлосноос цагаас эрт нас сурхаа сэргийлж мөн амьдралын дараагийн жилүүдэд ажил хөдлөмөр эрхлэн 6.3 тэрэм төгрөгийн орлого олох боломжтой болсон гэж үзэхээр байна. Нэг хүний боломжит орлогын хэмжээ 143 сая төгрөг байна. Дээрх үр дүнгуудаас харахад аливаа өвчнийг гэрт илрүүлснээр тухайн улс оронд хүний нөөцийн хангамж эдийн засгийн асар их хацуулттай байж, хувьхан гэр бүлийг ядуурлаас сэргийлэх бүрэн боломжтой гэж харуулж байна. Улсын хэмжээнд зохион байгуулж гэрт илрүүлгийг эрчимжүүлэх хамрагдлыг нэмэгдүүлэх чиглэлээр дараах арга хэмжээг авч хэрэгжүүлж байна. Эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн 2022 оны багс төлбөрийн хэмжээ журам батлах тухай 06 дугаар тогтоолд 7-17 насны багцад аа бүлийн стрептококкийн хордовчлсан сорилгыг нэмэх, сумын эрүүл мэндийн төвд 18-30 насны багцын тусам жүжигчдээ үзүүлэх, иргэн даатгуулагч эрт илрүүлэг багц үзлэгт хамрагдах гэж ихснээс дуусах хүртэл хуанлийн 20 оны хугацааг ажлын 20 оны багтаан болгох, даатгуулагчийг тухайн эрүүл мэндийн байгууллагад эмчийн үзлэг онцгой шинжилгээний шууд илгээх зөвсөлтүүдийг тус тус тусгаснаар шаардлагатай эрүүл мэндийн тусам жүжигчдийг чирэгдлгүй авах нөхцөл боломжийг нь хангасан. Эрт илрүүлгээр илэрсэн эрсдэлт хүчин зүйлсийг бууруулах, зонгтон тохиолдох халдварт ус өвчнөө сэргийлэх, иргэдэд эрүүл идэвхтэй амьдрах зан үйлийг төлөвшүүлэх, эрүүл мэндийн боловсрол олох арга хэмжээг авч ажиллаж байна. Тухайлбал хүн амд эрүүл мэндийн боловсрол олох эрүүл зан үйлийг төлөвшүүлэх, нийгэм зан үйлийн өөрчлөлтийн харилцааны нэстэртийг шүд цорлтоос үржсэн сэргийлэх эрүүл зан үйлийг хүүхдийн бага наснаас нь төлөвшүүлэх шүд төслүүдийг хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Эрүүл мэндийн яам болон үндэсний олон нийтийн радио телевизийн хооронд хамтын ажиллагааны санамжчгийг байгуулж, иргэдэд эрүүл мэндийн боловсрол олгох, эрүүл зан төлөвшүүлэх, өвчлөөс үржсэн сэргийлэх, эрүүл мэндийн салбарын ололт амжилт шин технологи инновацийг иргэдэд сурталчилсан таниулах, эрүүл мэндийн салбарын эрдэмтэн судлаач, эмч мэргэжлүүдийн оролцуулсан нотлогоон цувралсан эрүүл мэндийн нэвтрүүлэг бэлтгэж олон нийтийн нийт түгээн хамтран ажиллаж байгааг та бүхэн танилцуулж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.